Уухай харваачтай. Уухай. За, бүгд найрамдах Солонгос улсын одоо тэргүүн хатагтай бас тайлбарлаж үзүүлж байна. Монгол улсын гавьяат тамирчин, Монгол улсын дархан мэргэн, хишигтийн даваа жаргал мэргэн за зөвлөж байна. Үнэхээр одоо бас гадны үнэтэй зочдын хувьд бол манай үндэсний суурийн спорт бол маш сонин содон байх нь бол ойлгомжтой. За, гэхдээ Солонгос улс бол өөрөө бас харвааны уламжлалтай. Бүгд найрамдах Солонгос улсад бол одоо уламжлалт харвааны дэлхийн аварга шалгаруулах тэмцээн өнгөрсөн жил зохион байгуулагдсан. За, энэ дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд бол одоо манай Монгол улсаас одоо манай тамирчин Ганзориг, аймгийн мэргэн спортын мастер Ганзориг амжилттай харваж дэлхийн аварга цол хүртсэн ийм сайхан амжилтыг одоо үзүүлсэн. За, ингээд Монгол түмний наадам маань бас сонирхолтой сайхан болж байна. Монгол түмний наадамд хүрэлцэн ирсэн хүндтэй хэрхэм зочин маань одоо ямар хахад бэлэн болсон байна. За, хишигтийн Даваажаргал мэргэн нэлээд сайн за зөвлөж өгч байна. За, мөн дархан мэргэн Хулхарын Оюунчимэг мэргэн зөвлөж байна. За, мэдээж хатуу байгаа. Харваачдын одоо харвадаг ном бол одоо бас хатуу байдаг. За. За, ийнхүү үндэсний баяр наадмын сурын харваанд манай Монгол улсын ерөнхийлөгч мөн одоо хэрхэм хүндтэй зочид маань морилон саатаж байна. За, тэгэхээр одоо бас харваач түмний маань хувьд бол бахталтай сайхан ийм одоо үйл явдал болж байна. Дэлхий дахин нийтэд бол одоо бас Монгол сүрийн харвааны гайхамшигыг сурталчилсан ийм сайхан. Бадрал галыг бэлгэдсэн их цагаан туг минь ээ. Аюу тугай бишир түгээ даг тугай. Мандахалт нарны ивээлт цацрагийг шингээж бүтээсэн манлайн цог төгөлдөр хөлгийн сүүлийг шившиж бүтээсэн хэргүү тунгалгын дээр цагаан сүүний өнгийг бэлэгдэж бүтээсэн хэзээд мөнх цагаанаар орших сэтгэлийн ариуныг бэлэгдэж бүтээсэн Монгол түмний шүтээн есөн хөлт цагаан туг минь ээ. Төжүүл! За. Наранд эсрэглэн гялбах нүлт алтан дэлбэртээ, найман зүгийг хураах гүн утгын хэлбэртэй, оройн дээд тэнгэрээд хүсэл тээсэн зохиролтой, олон түмэн ардын хаан хүндлэлд заларсан бэлэгтэй, төрийн есөн хөлт цагаан тугаа. Алтан тууртай хүлгийн дэлэн дээр бадарсан, аралтын хэд баатрын мөрөн дээр ассан, эрчим увдис шингэсэн төрийн ихэрт шүтээн минь үү, эзэнт их төрийн сүлд шүтээн туг минь үү. Морин сүлд түмнийхээ алдрыг мандуулж сэнгүүлье. Монгол хэмээх нэрийг дэлхийд өргөж сэнгүүлье. Мохишгүй зориг дээдсийн алдрыг дуудаж сэнгүүлье. Модрын шүтээн ардын хаан эвийг зангидаж сэнгүүлье. Төрийн есөн хөлт их цагаан тугаан сэнгүүлье. Төгрөг манхан нартай их тэнгэрийн зээл, төрийн есөн хөлт их цагаан туг мандлаа. Элгэн хотод олноороо энх жаргах болтугай. Эсгий туургат Монгол минь төвшин амгалан болтугай. Эв нэгдлийн бэлэглэл их цагаан тугаа, их наадмын тэнгэр дор ёслол төгөлдөр мандууллаа. Энх цагийг мөнхлөх гүн утгыг оршоогоод 93 наадамдаан есөн тугаан мандууллаа. Монгол үндэстэн оршихын мөнхийн бэлэг тэмдэг, Монголын гал гуламт бадран дэлгэрхийн бэлэг, Монгол төрийн есөн хөлт их цагаан туг минь Монгол наадмын дэлгэр хойморт гүн хүндэтгэлтэй заларлаа. Аюу тугай, бишир түгээ, даг тугай, хурээ, хурээ, хурээ.